Recycle Papa, Солонгос графын бараа, Опсын тавилгын дэлгүүр, намрын агуулга чөлөөлөх их хямдрал зарлалаа. Дээрээс нь гарын бэлэгтэй худалдааг танд зориулж байна. Агуулгын онцлог бараанууд 10-аас 50% хүртэл хямдралаа. Samsung, LG хөргөгч 550-аас 1000 литрийн багтаамжтай 2 болон 4 хаалгатай хөргөгчнүүд 40% хүртэл хямдарна гэд боддоо. Samsung брендийн угаалгын машин, LG брендийн 10-аас 25 кг-ийн угаах, хатаа хүчин чадалтай загварууд 25-аас 50% хүртэл хямдарна. Ресторан нийтийн хоолны тоног төхөөрөмж 2 4 6 хаалгатай хөргөгч, хөлдөөгч, бэлтгэл тавцантай хөргүүр, шилэн нүртэй хөргүүрүүд 15-аас 50 хүртэл хувийн онцгой хямдрал зарлаж байна. Ресторан цайны газрын тоноглол, маг шарагчтай ширээ, хиншүү сорогч болон бусад тоног төхөөрөмж 15 хувийн хямдралтай. Опс тавилга, Опсын ширээ, дугуйтай сандал, хаалт, төмбүүшиг, бичиг цаасны шүүгээ 10-аас 35%. Массажны сандал 20-оос 50% хүртэл хямдарна гэж боддоо. Графын тавилга 2 4 6 хаалгатай классик загварын хуудасны шкаф болон бусад тавилга 10-аас 30% хямдралтай. Буйдан кресло 10-аас 30%. Хямдрахгүй бараа гэж байхгүй. Амжиж сонсоод их хямдралаар аваарай. Таны хүлээсэн хямдралтай худалдаа. Манайхыг офицер Сүнжин Гранд зочид буудлын агуулга, Сүнжин Гранд зочид буудлынхаа залгаа урд нь байрлалтай. Дэлгэрэнгүй мэдээллийг 9914 8061, 99 3 36 71, 99 7 25 10.